Залуучуудын уралдаан гарааныхаа төхөөрөмжин дээрээс эргэхэд бэлэн болсон байгааг манай зураглаачийн дуранд харуулж байна. За, хэдхэн мөчийн дараа хурдан хязаалан гарааныхаа зурхай дээрээс эргэхэд бэлэн болсон байна, эрхэм үзэгчид ээ. За. За. Уухэ Дорноговь аймгийн хутагтын хурд морин спорт үеэштэй холбооны хутагтын хурд 2024 уралдааны хурдан хязаалан гарааныхаа зурхай дээрээс эргэж байгаа мөчийг манай зураглаачийн дуранд харуулж байна. За, энэ өдрийн хурдан хязаалангийн уралдаанд дөнгөж эргээд хамгийн наадлаар 51 номертой өрөө тархины хийдийн хамгийн наадалд гарч ирсэн байна. Дорноговь аймгийн Сайншанд сумын Өрнөлтийн Uuganбаярын хурдан бор үрээг Эрдэнэжавийн 9 Эрдэнэ гэдэг эрэгтэй хүүхэд унсан өнөөдөр үзүүр дээр гарч ирсэн бол 90 номертой сайхан халтар үрээ тархин дээр гарч ирсэн байна. Дорноговь аймгийн Айраг сумын Батжаргалын Дэлгэрбаярын хурдан халтар үрээ 90 номертой мордсон өнөөдрийн хурдан хязаалангийн өнгөн дээр гарч ирсэн урьдчилж байна. За, ер нь бол одоо морь дөнгөж эргээл одоо зул задарч байгаа харагдаж байна. За, ингээд үзүүрийн дөрөв үрээ бөөндөх юм. За, жаахан дотор тийшээ болоорой. За, Дорноговь аймгийн Алтан ширээ сумын уугуул аймгийн алдарт байж Миягийн Uuganбаяр агсны хүү цогт төгөлдрийн уйж хурлуулж байгаа. Дорноговь аймгийн Улаанбаатар сумын Жамин сүрэнгийн Баттулгын хээр үрээ байна. Эхний гурван хүрээний хамгийн буруу талд нь байгаа 54 номертой Дархан аймгийн Орхон сумын Жамсрангийн Батбаярын хурдан буурал үрээ 60 54 номертой Дархан аймгийн Орхон сумын баяр нааданд өнгөрсөн жил шүдлүүрээ түрүү маграа туртаасаа хээр үрээ тэр гурван хүрээний хамгийн буруу талд нь гарч ирсэн байгаа харагдаж байна. За, өнөөдрийн одоо хурдан хязаалан эргээл одоо зул задарч байгаа харагдаж байна шүү. За, аяхаа хэдэн хүрээтэй жаахан дотор тийшээ одоо зэрэгцээд байгаарай. За, энэ араас нэг хоёр хүрээ ирж байгаа харагдаж байна. За, хурдан хязаалангийн уралдаан 12 км-ээс эргэсэн. Өнөөдрийн хурдан хязаалангийн уралдаан 79 номертой сайхан зээр дүрээ үзүүр дээр гарч ирсэн байна. 77 номертой Дорноговь аймгийн Их сумын Батсайхны Энхбатын хонгор халзан үрээ мөн 8 9-оор гараад ирсэн байгаа харагдаж байна. Дорноговь аймгийн Ихэд сумын уяас Гансайхны намун зулын халтар үрээ өнөөдрийн одоо хурдан хязаалангийн уралдааны 6 7 дээр урьдчилж байгаа харагдаж байна. За, тэр үзүүрийнхээ хэд үрээр өгчөө. За, өнөөдрийн хурдан хязаалангууд дөнгөж төхөөрөмжин дээрсээ эргэж байгаа мөчийг манай зураглаачийн дуранд харууллаа. За, хутагтын хурд уралдааны хязаалан эргээд 2 км 600 шахуу явлаа. За, хамгийн дунд талд нь байгаа задгай дэлтэй сайхан зээр дүрээ 82 номертой Дорноговь аймгийн Эрдэнэ сумын уяач Энх цэцгийн Бат-Туягийн зээр дүрээг Чулуун пүрэвийн Бямбажав гэдэг уяач уяас болгон тааруулсан 82 номертой зээр дүрээ хурдан хязаалангийн уралдааны дунд талд байна. За, хамгийн наад талд нь байгаа Дорноговь аймгийн Өргөн сумын Чин зөргийн Эрдэнэ болдын хурдан хээр үрээг Наран Энх нарангийн мөнх суямб гэдэг хүүхэд унсан Дорноговь аймгийн Өргөн сумын уяач Чин зөргийн Эрдэнэ болдын хээр үрээ байна. За, өргөнчүүд өнөөдөр ер нь сая одоо соёолон түрүүлэгчсэн байгаа. За, ахиад бол одоо арынх нь үрээнүүд одоо нөмрөөд ирлээ. За, арын хэдэн бөөн үрээ ер нь тарлаад нөмрөөд ирж байгаа байна. 86 номертой мордсон Дорноговь аймгийн Улаанбаатар сумын Жамин сүрэнгийн Баттулгын хээр үрээг Дорноговь аймгийн Алтан чирээ сумын аймгийн алдарт уяач Миягийн Uuganбаяр агсны хүү цог төгөлдөр уясан өнгөрсөн жил Дорноговь аймгийн Ихэт Алтан чирээ сумдын 100 жилийн оёх хоёр нааданд түрүүлсэн үрээ өнөөдөр арын хэдээс нөмөрч ирлээ. Дорноговь аймгийн Өргөн сумын Чин зөргийн Эрдэнэ болдын хээр үрээ байна. За, буурал үрээ 84 номертой 54 номертой сайхан буурал үрээ тархин дээр гараад ирлээ. За, энэ бол Дархан аймгийн Орхон сумын Жамсрангийн Батбаярын хурдан буурал үрээ. За, Жамсрангийн Батбаярын буурал үрээ бол өнөөдөр ер нь өнгөн чүүхэн уралдаж байна. За, тэр аман хүзүүн дээр хээр үрээ бол одоо 25% та үрээдээ өнгөрсөн жилийн Дорноговь аймгийн Ихэт Алтан чирээ сумын хоёр сумын нааданд одоо түрүү магнат уралдасан Миягийн Uuganбаяр агсны хүү цог дэлгэрийн байсан Жамсрангийн Баттулгын хээр үрээ юм байгаа. За, айргийн 3 дээр гараад ирсэн 94 номертой Чин зөргийн Эрдэнэ болдын хээр үрээ Дорноговь аймгийн Өргөн сумын уяа Чин зөргийн Эрдэнэ болдын хээр үрээ юм байгаа. За, энэ ард дээр нэг 7 номертой сайхан хүрэн үрээ 70 хэдэн номертой сайхан хүрэн үрээ гараад ирсэн жоохон ойртож байгаа манай зураглаачийн дуран. За, ингээд хурдан хязаалангийн уралдааны үзүүрийн нэг 7 үрээ жаахан зайтай. За, энэ хэдтэй зэрэгцээд явчихъя. За, сайхан Монгол бай тамгатай нэг сартай савтар үрээ нилээн ширүүхэн хөлтэй араас орж ирж байгаа харагдаж байна. Энэ 38 номертой урд талын зээр дүрээ бол Дорноговь аймгийн Ихэд сумын Дүгрийн их тогтохын зээр дүрээ. За, өнгөрсөн жил бол одоо Дорноговь аймгийн баяр нааданд айраг турталсан 38 номертой аймгийн алдарт байж Дүгрийн их тогтохын зээр дүрээ. Түүний урд тал дээр Инх цэцгийн Батбаярын зээр дүрээ байна. Дорноговь аймгийн Эрдэнэ сумын байж Инх цэцгийн Батбаярын зээр дүрээ. 78 номертой тэр урд талд нь байгаа эмэгтэй хүүхэд унсан 76 номертой юм уу да. Очирбатын Инх мэндийн алтар үрээ. За, энэ хүрэн зээр дүрээ байна, сайхан 75 номертой юм уу да. Сайхан хүрэн зээр дүрээ өнөөдөр эмэгтэй хүүхэд унсан энэ Батсайхны Энхбатын хонгор халзан үрээ гэж бүртгэл дээр бүртгүүлсэн номерыг солиод мордуулчихжээ. За, ингээд хурдан хязаалангийн уралдааны үзүүрийн хоёр үрээ жаахан тасарсан арын одоо 5 6 үрээг харуулж байна. За, ахиад аршаа сууя. За, ар талынхаа үрээнүүдийг одоо сайхан тогтуухан харуулъя. Манай зураглаачийн дуранд. За, энэ хэдэн үрээний хамгийн ард дээр нь яваа тэр 82 номертой зээр дүрээ Инх цэцгийн Батбиягийн зээр дүрээ. Түүний ард дээр 26 номертой сайхан цавдэр үрээ, Загдын Лавсрэнгийн уясан Ганц Ганцрэнгийн баяр болдын цавдэр үрээ байна. Дорноговь аймгийн Айраг сумын уяас. Ганцөрөнгийн Баярболдын зээр дүрээ. За, энэ Дорногов аймгийн Улаанбаатар сумын Мөнгөн суг гурийн хонгор үрээ энэ орж ирлээ. 23 номертой хонгор үрээ. Дорногов аймгийн Ихэт сумын Гансайханы Намуунзулын хурдан хээр үрээ. Улаанбаатар сумын Бат тайвны угтах баярын хээр алаг үрээг Түмэн дэлгэрийн их баяр байсан энэ хэдэн үрээнийхээ өнгөн дээр байгаа харагдаж байна. За, хүрүү үрээ нь бол Дорногов аймгийн Ихэт сумын байж Гансайханы Намуунзулын хүрүү үрээ. За, энэ өнгөн дээр нь байгаа хээр алаг үрээ бол Бат тайвны угтах баярын хээр алаг үрээг Бат дэлгэрийн аз баяр гэж хүүхэд унсан. За, энэ бол одоо энэ даагандаа улсад айрагж байсан хээр үрээ шиг л байх юм. Гүйл болтоос их хоёр тодмандагийн уяаны. За, аршаа жаахан суучих. За, ингээд үзүүрийнхээ үрээнүүд одоо сайхан явж байгаа. За, наад хэд үрээтэй жаахан зэрэгцэх ойртоорой. За, 108 номертой саран толгойтой давхар саран толгойтой зуузаа тамгатай зээр дүрээ бол Дорногов аймгийн Ихэт сумын уяач Гансайханы Намуунзулын зээр дүрээ энэ Алтан гэрлийн Төвшин Баатар уясан. За, түүний наад талд нь 21 номертой цэнхэр хувцастай хүүхдээ тэр урд талын Дорногов аймгийн Мандах сумын Бадамсүрэнгийн Эрдэнэбаатарын хурдан зээр дүрээг Эрдэнэбаатарын мөнх баясгалан гэж эрэгтэй хүүхэд унсан урд тал дээр нь яваа харагдаж байна. За, энэ шар цамцтай хүүхэдтэй ард байгаа мөнгөн сугрын хонгор үрээг Цэцгээгийн Баатар цогт уяач байсан мөнгөн сугрын хонгор үрээ. За, энэ хоёр үрээний буруу талд нь Гансайханы Намуунзулын зээр дүрээ, зөв талд нь Дорногов аймгийн Мандах сумын Бадамсүрэнгийн Эрдэнэбаатарын хурдан зээр дүрээ хоёр байна. За, энэ бол одоо ингээд 4 5 6 7 8 9 10 11 12 дээр ява хоёр үрээг харууллаа. За, 13 дөрвийн үрээнүүдийг аршаа суугаад дахиад нэг харуулчих. За, энэ арын хэдэн үрээн дээр сайхан халиун үрээ нэг орж ирсэн уршлаа. За, тэгээд явж байгаарай. 124 номертой сайхан хээр үрээ хамгийн наад талаар орж ирсэн байна. Энэ жижигхэн дэлтэй хээр үрээ. За, энэ Дорногов аймгийн Алтан чирээ сумын Төвшин Батын ган дулгын хээр үрээг аймгийн алдарт байж Баяр цэцгийн Өсгөө 99 орж ирлээ. За, Төвшин Батын ган дулгын хээр үрээ. Энд одоо уршилж явна. Тэр цаад талынх нь шар цамцтай хүүхэдтэй хонгор үрээ бол мөнгөн сугрын хонгор үрээ юм байгаа. За, халиун үрээний номер одоо сайн харагддаггүй. <coughs> Нэмнээтэй нэг сайхан хонгор үрээ 42 номертой юм шиг байна. Нэмнээтэй 42 номертой хонгор үрээ хурдан хязгаарлангийн уралдааны 14 дээр орж ирсэн энэ Дорногов аймгийн Ихэт сумын Эрдэнэ чулууны Хэрлэн баярын хонгор халзан үрээ байна. За, Эрдэнэ чулууны Хэрлэн баярын хонгор халзан үрээ байна. За, халиун үрээ араас одоо 40 хэдэн номертой сайхан халиун үрээ дуулаад орж ирсэн. За, уршилчаа. За, энэ 40 хэдэн номертой сайхан халиун үрээ өнөөдрийн хурдан хязгаарлангийн уралдааны өнгө рүү жоохон уршилж байна. За, урд талынхаа мордыг одоо сайхан харуулъя. За, 108 номертой Намуунзулын зээр дүрээ байна. Ард дээр нь Дорногов аймгийн Улаанбаатар сумын яаж Ганцсүрэнгийн Баярболдын одоо хурдан зээр дүрээ. За, тогтоорой. За, энэ 142 номертой сайхан хул үрээ өнгөнд одоо жаахан уралдаж байгаа, жаахан аршилж байгаа харагдаж байна. Энэ бол Дорногов аймгийн Дундговь аймгийн Хамар цагаан Баян жаргалан сумын Ганболдын Нямбаярын хул үрээ. Дундговь аймгийн Хамар цагаан Баян жаргалан сумын уяач Ганболдын Нямбаярын хурдан хул үрээ байна. За, урагшлаад байгаарай, алгуурхан урагшлаад байгаарай. За, наад хоёртойгоо зэрэгцээрээ Бат тайвны угтах баярын хээр алаг үрээг Дорногов аймгийн Улаанбаатар сумын Бат тайвны угтах баярын хээр алаг үрээ. За, ард дээр нь Дорногов аймгийн Ихэт сумын уугуул Боржигны нэрт байж онгон адилшийн зээхүү аймгийн алдарт байж Дүгрийн их тогтохын зээр дүрээг Төвшин жаргалын Элдв өчөр гэж 10 настай эрэгтэй хүүхэд унсан энд уршилж байгаа харагдаж байна. За, тэр цаад талын задгай өлөн тамгатай 76 номертой сайхан хүр үрээ нэг өнгөний хэд рүү одоо уршилж байгаа харагдаж байна. За, зугуухан энэ Инкотын Санчирмаа гэдэг охины унсан Дорногов аймгийн Ихэт сумын Батсайхны Инкотын хүрэн үрээ гэж одоо бүртгүүл дээр бүртгүүлсэн буруу бүртгүүлсэн юм байна да. Задгай чалбан тамгатай сайхан хүрэн үрээ. Өнөөдөр хурдан үрээнүүдийн өнгөн дээр байгаад байна. Энэ Дорногов аймгийн Өргөн сумын Лувсан доржийн амар баясгалангийн хүрэн үрээ байна да. Батбилгийн суул Сувд Эрдэнэ гэдэг эмэгтэй хүүхэд унсан Дорногов аймгийн Өргөн сумын Лувсан доржийн амар баясгалангийн одоо хурдан хүрэн үрээ байна. За, уршилъя. Үзүүрийнхээ хоёр морин дээр очъё. За, өнөөдөр бол одоо хурдан хязгаарлангийн уралдааны түрүү хүчийн морьд бол ер нь тун холхон байна. 147 номертой хээр үрээ дөрөв дээр байгаа 147 номертой. За, ингээд үзүүрийн хоёр хязгаарлан тасарлаа. Төхөөрөмжөн дээрээс эргээд 5 км явлаа. 12 км-ийн алсаас сэргэсэн хязгаарлангийн уралдаан 11 км-ийн алсаас сэргэсэн. За, ингээд хурдан хязгаарлангийн уралдааны өнгөн дээр нь 86 номертой Дорногов аймгийн Улаанбаатар сумын харьяат аймгийн алдарт байж Миягийн ууган баяр агсны хүү цог төгөлдрийн ууж хурлуулж байгаа Жамин сүрэнгийн Баттулгын хээр үрээг Ганболдын мөнх амгалан гэдэг эрэгтэй хүүхэд унжээ. Өнгөрсөн жил одоо Алтан чирээ ихэд 200 жилийн түрүү магнат уралдсан хээр үрээ ингээд өнөөдрийн хурдан хязгаарлангийн уралдааныг бол сэргэн аман хүзүүн дээр нь гараад ирсэн байна. За, өнгөн дээр нь байгаа 64 номертой сайхан буурал үрээ. За, энэ буурал үрээ бол одоо гарсан цагаас эхлээд үзүүрт уралдчлаа сайхан тамиртайхан тартайхан үрээ байгаа харагдаж байна. За, жаахан аршаал жишүү түүхэн болоо яваад байгаарай. За, буурал үрээ бол одоо 54 номертой мордсон. За, Жамсрангийн Батбаярын буурал үрээ Дархан уул аймгийн Орхон сумаас ирж уралдаж байгаа. Хишгээгийн мөнх хоёр гэдэг алдартын байсан Жамсрангийн Батбаярын буурал үрээ шүдлэн үрээ өнгөрсөн жил Дархан уул аймгийн Орхон сумын нааданд түрүү магнат уралдсан буурал үрээ хөтөлсөн. За, Жамин сүрэнгийн Баттулга уяач энэ нааданд тусал олон морин харагдуулж байсан уяач энэ Мигийн уган баяр агсны хүү цог дэлгэрийн ужуурлуулж байгаа. Хурдан алтар үрээ Наман хүзүүн дээр юм. За, өнөөдөр Дархан уул аймгаас Дорногов аймгийн Улаанбаатар сумаас үрээ түрүүлж магадгүй юм байна. За, алаг үрээ ард дээр одоо нөмөр өдөрлөө. Монгол Улсын холбоондоо яаш их баярын уйшрлуулж байгаа Дорногов аймгийн Улаанбаатар сумын яаш Угтах баярын ээр алаг гэдэг үрээ энэ орж ирж байна. Баттэлгэрийн Аз баяр гэж 8 настай эрэгтэй хүүхэд унсан юм байна. За, Аз баяр, Баттэлгэрийн Аз баярын уйшрлуулж байгаа унж хурдлуулж байгаа хээр үрээ, Угтах баярын хээр үрээ. За, өнөөдөр ер нь Улаанбаатар сум ер нь өнөөдөр ер нь мөнгөн морь авахад ер нь тун ойрхон болоо явчлаа шүү. Хээр алаг үрээ үзүүрийнхээ хэд дээр ер нь тун сайхан очиод нийллээ дээ. За, Дархан уул аймгийн Орхон сумаас өнөөдөр буурал үрээ ирж уралдаад Жамсрангийн Батбаярын буурал үрээний наагуур зөрөөд өнгөрлөө. За, хээр алаг үрээ. За, аршаа нэг суучих. Угтах баярын хээр алаг үрээ. Жамсрангийн Батбаярын буурал үрээ буруу талд арай жаахан хөлсөж явдаг байгаа харагдаж байна. За, хээр үрээ нь бол 3 дээр юм аа. За, энэ бол одоо сайн үрээ. За, ингээд энэ гурван үрээ арынхаа үрээнүүдээс нэг 250 300-аад метр хүрээний хол тасарсан юм байх шүү ер нь. За, өнөөдөр бол одоо тэр нэлээн хол тасарсан байгаа харагдаж байна. За, хурдан залангийн уралдааны арын үрээнүүдийг за энэ хоёртойгоо суугаарай. Дорноговь аймгийн Ихэд сумын аймгийн алдарт байж Дүгрийн их тогтохын зээр дүр айргийн тал дээр гарч ирсэн урьдчилж байна. За, энэ арынх нь хоёр үрээ. За, энэ Лувсан доржийн амар баясгалангийн зээр дүрээ. Лувсан доржийн амар баясгалангийн зээр дүрээний наадаар Дорноговь аймгийн Ихэд сумын байс Ганц сайхны намун зулын зээр дүрээ энэ Монгол улсын алдарт байж тогтохын лаасрунгийн унаган тамгатай ийм үрээ байна да. За, ганц сайхны намун зулын зээр дүрээ арай жаахан хүүхэд нь одоо жолоогоо жаахан задгайхан барьчихсан юм уу да гэмээр харагдаж байна зүгээр. За, үзүүрийн хэд үрээ нэлээн одоо зайлцсан байгаа. Хоёр үрээ бол гурван үрээ бол одоо зайлцсан байгаа. За, Дүгрийн инх тогтохын зээр дүрээн дөрөв дээр ганц сайхны намун зулын зээр дүрээ айргийн тав дээр байгаа. За, 6 дээр нэг сайхан алтар үрээ 140 хэдэн номертой. За, аршаа суучихъя. Арынхаа энэ хоёртой нэг зэрэгцээ явчих. За, Лувсан доржийн амар баясгалангийн хүрүү үрээ энэ орж ирж байгаа харагдаж байна. Дорноговь аймгийн Өргөн сумын аймгийн алдарт байс Лувсан доржийн амар баясгалангийн хүрүү үрээ. За, ард дээр нь бол Төвшин Батын гантулгын хээр үрээг Баяр цэцгийн өсгөө хоёр байсан Дорноговь аймгийн Алтан ширээ сумын уяаш Баяр цэцгийн өсгөө хоёрын байсан Юра гэдэг Төвшин дэлгэр Аюухай Юра гэдэг хүний унаган тамгатай л үрээ байна. Аймгийн бүсийн наадамд одоо 3 удаа түрүү магнат хурдалсан ийм хурдан үрээ. За, сумдын 100 жилээр бол одоо өнгөрсөн жил хоёр түрүүлчихсэн байгаа энэ зээр дүрээ. Төвшин Батын гантулгын одоо хурдан хээр үрээ наад талд нь яваад Усан доржийн амар баясгалангийн зээр дүрээ ахиад харшаа нэг суучих. За, тэгээд одоо барай руугаа жаахан урагшлан. За, тэр гурван үрээн дээр нэг очиж харуулчаа. За, тэгэл одоо хэдүүлээ урагшлана даа. Дорноговь аймгийн Хутагтын хурд уралдааны хурдан хязгаарлан насны морьдын уралдаан төхөөрөмжин дээрээс эргээд бол одоо үндсэндээ 11 км-ээс эхлээд яваарай. 9200 явчлаа. За, одоо нэг 8 км 800 яваад одоо барайнд орохондоо. За, энэ цэнхэр хувцастай хүүхэд энэ Бадам сүрэнгийн Эрдэнэбаатарын зээр дүрээ. Мандах сумын байж Бадам сүрэнгийн Эрдэнэбаатарын зээр дүрээ. Ард дээр нь байгаа хээр үрээ бол Арангай аймгийн Хашаа сумын Батмөнхийн Бат сайхны одоо хурдан алтар үрээг аймгийн алдарт байж Лүндээ доржин баян жаргал байсан энэ Арангай аймгийн Өрдөн болгон сумын уугуул Монгол улсын мандаа байж Гончигчүүгийн мөнх сайхан гэдэг хүний унаган тамгатай ийм үрээ байна. За, урагшилчээ. За, ингээд одоо урд талынхаа үрээнүүдийг харвал Лүндээ доржин баян жаргалын байсан Арангай аймгийн Хашаа сумын Батмөнхийн Бат сайхны хурдан алтар үрээг Мөнх цулын Отгон баяр гэдэг хүүхэд унсан байна. За, урд дээр нь яваа зээр дүрээ ч одоо арай л айжуудаад одоо очихгүй байхдаа Дорноговь аймгийн Мандах сумын Бадам сүрэнгийн Эрдэнэбаатарын зээр дүрээ. За, энэ Лувсан доржийн амар баясгалангийн хурдан хүрэн үрээ жаахан одоо аршилж байгаа харагдаж байна. Хөлс нь жоохон өөдөөсөө хөлс салхитай хөлсгүй байна. Алтан ширээ сумын Төвшин Батын гантулгын хээр үрээ сая харагдаад өнгөрлөө. Энэ айргийн 5 үрээ 6 үрээний ард дээр 7 дээр яваа үрээнүүд байна. За, энэ хэдийг нэг сайхан тогтооод харуулъя. За, Дорноговь аймгийн Ихэд сумын аймгийн алдарт байж ганц сайхны намун зул Дорноговь аймгийн 90 жилийн ойн их баяр наадам шүдлэн хээр үрээ түрүүлж байсан уяачаа. Цаа талд нь Боржин тойны бар тал нутагт төрсэн Монгол улсын боржигны их нэртэй уяач Ориг зангийн хүү Адилбиш гэдэг хүний одоо зэхүү Дүгрийн их тогтохын хурдан зээр дүрээ байна. За, ингээд Ууган баярын цог дэлгэрийн уйж хурдлуулж байгаа Дорноговь аймгийн Улаанбаатар сумын уяач Жамин сүрэнгийн Баттулгын хээр үрээ айргийн 3 дээр за үзүүрийн 2 үрээ хол тасарчлаа. За, явъя. Тэр 147 номертой давхар саран тамгатай хээр үрээ хэний үрээ вэ? Арынхан тоо нь одоо сайн харагддаггүй 147 юм биш үү яа харахгүй. За, 147 номер бол одоо хараахан бүртгэл дээр байхгүй л байгаа харагдаж байна. За, ингээд хурдан заалангийн уралдааны үзүүрийнхээ өрөөрөө манай Чулуунбаатарын мөнх далайгийн хээр үрээ юм бол одоо өргөн сумын уяа Чулуунбаатарын мөнх далайгийн хээр үрээ байж магадгүй юм байна да. За, хурдан заалан барайны зургаад орж ирэхэд 1 км үлдлээ. Өнгөний хоёр үрээ хол тасраа явчлаа. Замаасаа гараарай. Тоос өсгөөд биш үү. За, хурдан заалангийн уралдаан барайныхаа зурхайд ороход бол одоо 1 км үлдсэн байгаа харагдаж байна. За, өнөөдрийн баяр наадмын хурдан заалангийн уралдааны өнгөн дээр Дархан уул аймгийн Орхон сумын уяаш Жамсрангийн Батбаярын одоо хурдан буурал үрээ. За, буурал үрээ нь бол одоо аман хүзүүн дээр байна. За, Угтах баярын алаг үрээ бол одоо өнгөссөн хэвээрээ байгаа юм байна шүү. За, Угтах баярын алаг үрээ буурал үрээ бол явж байгаа бүр одоо шаагдаж байгаа харагдаж байх юм. За, ингээд хээр алаг бүрээ энэ өдрийн баяр наадамд ер нь түрүүлэх нь бол одоо ер нь бараг гарцаагүй л болж байгаа шиг байна даа. За, нэгэнт бол одоо ер нь хол одоо салцсан байгаа харагдаж байна. За, энэхүү хутагтын хурд 2025 уралдааны хурдан хязаалангийн уралдаан барианыхаа зурхайгаар орж ирэхэд 800 м хүрээний үлдлээ. За, алаг хүрээ бол аргагүй одоо хурданхан байгаа харагдаж байна. Дорногов аймгийн Улаанбаатар сумын Бат-Тайвны өгтөх хоёрын хээр алаг хүрээг Монгол Улсын дудмалд байж Түмэн дэлгэрийн их баяр үеж Бат дэлгэрийн Аз баяр гэдэг хүүхэд улсын энэ даагандал нэг улсад айрагдж алаг хүрээтэй л адилхан дүрээ харагдаад байх энэ одоо их баяр дудмалдайг уяж даага улсын наадамд айрагдуулж байсан алаг хүрээтэй тун адилхан хүрээ харагдаж байна. За, ингээд өнөөдөр бол алаг хүрээ бол одоо сийрлээ. Дархан аймгийн Орхон сумын Жамсрангийн Батбаярын буурал үрээ аман хүзүүн дээр хэвээр юм а. Буурал үрээнээс алаг хүрээ бараг 200 м хүрээний хол салж буй шүү. За, энэ алаг хүрээ бол өнөөдөр ямар ч байсан зурган зурагдав бололтой. За, өнөөдөр ч Дорноговь аймгийн Улаанбаатар сумаас эхнээс түрүүлээд айрагдчихсан. За, ингээд хязаалан алаг хүрээ түрүүлэх юм бол өнөөдөр алтан мөнгөн мөрийг бол одоо Улаанбаатарынхан авах нэгэн тодорхой болж байгаа шиг байна. За, NTV телевиз морин эрдэнэ студийн уран бүтээлч хамт олон та бүхэндээ Дорноговь аймгийн Хутагтын хурд уралдааныг энэхүү Сайншанд хотоос яг энэ цаг мөчид одоо шууд дамжуулан үзүүлж хурдан хязаалангийн уралдаан гарааныхаа зурхай дээрээс хол одоо сайхан 11 км-ийн алсаас яг одоо сайхан зэрэг эргээд, за ингээд Улаанбаатар сумын уяач Бат Тайвны угтах хоёрын хээр алаг үрээ ер нь түрүүлэх нь ер нь нэгэн тодорхой бололтой. За, Улаанбаатархаас Майн зувийн палам тэргүүтэй олон сайн уяачид одоо төрөн гарсан Дорноговь аймгийн Улаанбаатар сум за хязаалангийн түрүү одоо тодорхой боллоо. Дорноговь аймгийн Улаанбаатар сумын уяач Бат Тайвны угтах хоёрын одоо хурдан халтар үрээ хээр алаг үрээ түрүү магнай турдаж наадамчин олноо баясгалаа. За, алаг үрээ бол одоо ингээд түрүү магнай турдасан. За, Дархан аймгийн Орхон сумын уяач Жамсрангийн Батбаярын хурдан буурал үрээ ард дээр нь орж иж байгаа шиг байна. За, яг алаг үрээтэй цуг явсаар байгаа жаахан ханарлаа. За, харъя. За, тийм байна. Дархан аймгийн Орхон сумын уяач Жамсрангийн Батбаярын хурдан буурал үрээ өнөөдрийн энэ их баяр наадамд аман хүзүүн дээр орж ирж байна. Эрдэнэ чимгийн Очир Эрдэнэ гэж 10 настай эрэгтэй хүүхэд унж Хишгээгийн мөнх хоёр уяач уяж Дархан аймгийн Орхон сумын Жамсрангийн Батбаярын буурал үрээ өнгөрсөн жил сумандаа түрүүлсэн үрээ. За, энэ бол одоо шогссон. За, яг шогшоод одоо орж ирсэн. За, 3 дээр бол 147 номертой халтар үрээ 3 туртал Дорноговь аймгийн Ихэт сумын уяач Ганцайхны намун зулын зээр дүрээ 3 турдлаад халтар үрээнд 4 Дорноговь аймгийн Ихэт сумын Дүгрийн их тогтхын зээр дүрээ айргийн 5 турдалаа. За, 147 номертой халтар үрээ бол одоо хараахан номер дээр байсангүй. За, ямар ч байсан Дорноговь аймгийн Ихэт сумаас Ганцайхны намун зулын зээр дүрээ Дүгрийн их тогтхын зээр дүрээ хоёр хоёулаа л одоо айраг турдалж байна. За, Архангай аймгийн Эрдэнэ булган сумын харьяат Монгол улсын мандаа байж Гончигчвийн мөнх сайхны унаган алтар үрээ 7 турдаллаа. 21 номертой Бадансүрэнгийн Эрдэнэбаатарын зээр дүрээ 8 турдаллаа. 124 номертой мордсон Төвшин Батын ган тулгын хээр үрээ 9 турдаллаа. 10 тамаатай харсан давхар саран тамгатай 39 номертой үрээ хурдаллаа. Энэ бол Готвын отгон гэрэл алдартын тамгатай үрээ байна. Цагаан дэлгэрийн Дундговийн цагаан дэлгэрийн Готвын отгон гэрэл алдартын тамгатай үрээ байна. 71 номертой Дорноговийн алтан ширээгийн Банзарагчийн Батсүрээ хээр үрээ хурдаллаа. За, яг бөөндөө ороод харсангүй. За, энэ 51 номертой сайхан бор үрээ бол Өрнөлтийн ууган баярын хурдан бор үрээ нэлээн дээгүүр хурдлаа. 16 номертой мордсон Дорноговийн сайхан талааны Чулуун Баатарын хамгалангийн хээр үрээг Доржсонбийн Батмөнх уяж 20-оор хурдлууллаа. 17 номертой мордсон Лувсан төржийн амар баясгалангийн зээр тал зүрээ хурдлаа. За, энийг оруулчаа тэгээд одоо айргийн морины хашаар уршилъя. За, энэ ногоон хувцастай хүүхдээ нэмнээтэй Дорноговь аймгийн Ихэт сумын Эрдэнэ чулууны хэрлэн баярын хонгор халз үрээ энд одоо хурдлан орж ирж наадамчин олноо баясгалаа. За, ингээд та бүхэндээ айргийн морины хашаанаас үзүүлье. Хээр халз үрээ бол хөлстэй шүү. Хурдан хязгаарлангийн уралдаан амжилттай сайхан болж одоо барианд орлоо. За, өнөөдрийн уралдаанд Дорногов аймгийн Улаанбаатар сумын Баттайвны угтах баярын хээр алаг үрээг Монгол улсын тод мандаа яаж их хоёр үж түрүү магнаа торлуулаа. За, хээр үрээ харагдуулсанд баяр хүргэе. Наадам чинь олонд үзэгч олонд өөрийгөө сайхан танилцуулахгүй тийшээ жоохон зогсчих. За, би Дундговь аймгийн Баянжаргал сумын Батсуурийн сумын Батсуурийн сумын төрсөж байна. За, өөрийн чинь хувьд бол хутагтын хурдад урд нь бас үрээ яригдаж байсан буурал үрээ гэх тийм ээ. За, буурал үрээ харагдуулж байсан. Соёлын зэрэг үрээ дөрүүд гэж байсан. Өнөөдөр халтар үрээ яригдуулаа. Халтар үрээ яригдуулаа. За, өөрийн унгаад та. Өөрийн унгаад. Ямар удам мөгшилтэй үрээ вэ энэ ер нь? Эцэг тал нь бол манай хадмын хадууны газар миний халтар хүрээний төрсөн дүү их эцэг солиог хутагт баригдаж байсан. Хээр буурал газар. Өнгөрсөн жил ер нь хаана ямар насандаа яаж айраг түрүүлж юу? За, энэ Даагандаа Дундговийн Баянжаргал сумын баяр наадамд түрүүлээд. За. Дорноговийн баяр наадамд Даагандаа ам үзүүлж Аймагт Дорноговь аймаг. Тий. Тэгээ бас бүсүүдээр Дундговийн бүсэд Даагандаа орж ирсэн. Оёд Даагандаа орж ирсэн. Ноднон шүдлүүрээ хоёр уралдаж айраг сумын 100 жил түрүүлээд Ховготоо сумын 100 жил гуравт орсон. Хоёр л уралдсан. Ер нь та энэ нутгийн наадмын талаар ямар бодолтой байна зохион байгуулалтын талаар? Оо, сайхан байна, сайхан байна. Их ивээлтэй. Би ер нь ирсэн болгондоо л бараг орчих байгаа юм. Энд их сайхан өгөөжтэй. Хоттой. За, олон наадмаас түрүү айраг аваа. За, баярлалаа. Баяр хүргэе. За, наашаа. За, ингээд өнөөдөр Дорноговь аймгийн Улаанбаатар сумаас үрээ түрүүллээ. Наадамч олон үзэгчид. Оо, баярлалаа. Хэн гэдэг хүний үрээ вэ? Энэ Дорноговь мандах сумаар Наашаа. Огт хоёр гэдэг ахын үрээ байгаа маа. Тэр дэлгүүр ер нь хэн гэдэг хүний онгоор вэ? Энэ Урангаан хараарын сумын хараад манлаа оёч Батхаяр ахын маань унагаа одоо. Тий. Улсад даага хайрж ирсэн үү? Улсад 12 12-оор тавьсан. Ноднин шүдлэн цойрт дөрвөөр тавих гээд Бухтын 100 жилд түрүүлээд Эрдэмтдийн бүсэд очиж дахиад 12 дээр орсон. 12 дээр орсон. 2 3-аар л орсон. Танай галав энэс хичнээн морьтой ирэв. Хутагтын хурдад ер нь хэд жилдээ ирж байна? Анх удаа ирж гинөө. Анх удаа ирээд гурван эмтэй ирсэн. Хоёр нь мордсон. Нэг их морь хасагдсан. Үрээ түрүүллээ тийм ээ. Тий. За, баярлалаа. За, баярлалаа. За, ингээд өнөөдрийн урд уралдаанд за энэ Дархан аймгийн Орхон сумаас Холоос ирж өнөөдөр бас сайхан үрээгээ аман хүзүүнд хурлуулаа. Баяр хүргэе наадам чолонд өөрийгөө танилцуулахгүй юу? За, энэ Дархан аймгийн Орхон сумын яриад Жамсрангийн Батхаяр гэдэг юм үрээ байгаа. Дархан аймгийн Дархан сумын яриад Мөнхтөрийн цолмонгийн унгаа дөө. Унгаа дөө. Тий, өөрийнх нь унгаа битүү үрээ байгаа юм уу? Анхных уралдааныг хийгээд сайхан амаа үзүүллээ. За, таны галуу ер нь холоос ирж ирлээ. Эхмэр бас өнгөнд оролцож байгаа 7 8 оролцсон. Тэглээ эхмэр жоохон өнгөнд гайг оролцож байгаад үзүүр дээрээ жоохон унжаад долоолцсон бас тий. Сайхан уралдаан тийм ээ. За, сайхан уралдлаа. Гэхдээ хурд наадмын зохион байгуулалт ер нь ямар болж байна? Оо, сайхан зохион байгуулалт болж байна өө. Сайхан наадам болж байна да. За, амжилт хүсье. За, баярлалаа. Хэний хэн гэдэг юм бэ нөрөө? Ишкэгийн мөнгө хоёр гээд Дорногов Улаанбаатар сум яриад. Байна. За, нааши бараа зээр дүрийн нээсэн. За, өнөөдөр Дорноговь аймгийн Ихэт сумын байш Инх тогтохын зээр дүрээ өнөөдөр айрагт хурлаа. Наадам чолонд өөрийгөө сайхан танилцуулах уу да. За, намайг Дорноговь аймгийн Ихэт сумын байж Инх тогтохын Мөнхтөр гэдэг. Энэ боржигны нэрт байж оргийн адил шиж хүний зэхүү. Дүгрийн их тогтох гэж манай аав үрээ байгаа. Унаган удам мөгшил нэр нь хаанах үрээ вэ? Эцэг нь өөрийн унган адилхан адууны зээр дазрах гэдэг юм. Эх нь манай сумын пүрэв жаал гэж ахын адууны зээр гэдэг юм. Өмнө нь ер нь яаж уралдаж байлаа өнгөрсөн жил? Өнгөрсөн жил Эрдэнэ сумын 100 жил яригдаад одоо Ихэт сумынхаа 100 жил хөтөлж байгаа ойрхон ирээ суугаад 10 дотор орсон. Аймагт яаж уралдсан бэ? Аймагт уралдаагүй. Анх удаа л ирж уралдаж байна. Манайхын нутгийн хурд уралдаанд аав чи ер нь яаж уралдаж байв урд өмнө? Аа, өмнө ирж сайхан уралдаж байсан. За, олноо тус түр бариг. За, баярлалаа. За, ингээд үзэгч та бүхэндээ Морин Эрдэнэ студийн уран бүтээлч хамт олон Дорноговь аймгийн Сайншанд хотод зохион байгуулагдсан Хутагтын хурд 2025 уралдааны 3 насны хурдан хөлөг морьдын уралдааныг лайваар дамжуулан үзүүллээ. Хязаалангийн уралдаанд 54 хурдан ажнай уралдаж улсын баяр наадам даагандаа 11-т хурдалж өнгөрсөн жил Орхон аймгийн бүсийн уралдаанд 13 гэж хурдлаад Говьсүмбэр аймгийн бүсэд айрагдсан. Дорногов аймгийн Улаанбаатар сумын уяач Бат тайвны угтах баярын хээр алга үрээ түрүүлж Дархан-Уулын аймгийн Дархан сумын уяач Жамблын Мөнхтөрийн унаган адуу Дархан-Уулын аймгийн Орхон сумын уяач Жамсрангийн Батбаярын хурдан буурлын үрээ аман хүзүүн дурдаллаа. За айргийн 3-т Дорноговь аймгийн Ихэт сумын уяач аймгийн алдарт уяач Ганцсайханы Намуун зулын зээр дүрээ дөрөвт Дундговь аймгийн Баянжаргалан сумын уяач Батсуурийн одоо Сумъяадоржийн хурдан хээр үрээ айргийн дөрөвт хурдалж Дорноговь аймгийн Ихэт сумын аймгийн алдарт уяач Дүгрийн Энхтогтохын зээр дүрээ айргийн тавд хурдаллаа. Ингээ бидний шууд нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. 4 5.